Баярлалаа. Гарааны бизнес эрхлэгчдийн дэмжих бодлого чиглэлийг засгийн газар баримтлж байна. Энэ талаар ерөнхий сайд хүрэлцэх залуучуудын төлөөллийг хүлээн авч уулзгуйэр яригдсан байна. Гарааны бизнес эрхлэгчдийн хувьд үйлдвэрлэл үйлчилгээнд технологийн дэвшлийг нэвтрүүлж эхэлсэн. Цаашид амжилттай ахиулахад төр хувийн хөвшлийн хамтын ажиллагаа чухал нөлөөтэй гэж мөрөөдөгчд нэгдлийн гишүүд тайлбарлаж байна. Технологийн дэвшил бол дэлхийн нийтийн хөгжлийн шинэ хандлага болоод байна гэдгийг ч тэд дурдлаа. Нүүпэс хийсэн судалгаагаар бол Монголд байгаа залуучуудын 92% нь өөрсдөө бизнес хийх хүсэл сонирхолтой байна гэсэн. Тэгэхээр бид нар яа харахгүй энэ олон залуучуудын мөрөөдлийг биелүүлэхийн тулд энэ одоо залуучуудын бизнесээ хийх эрх зүйн одоо орчин бусад орчин төслүүдийн сайжруулах шаардлагатай байгаа юм бэ. Ажил төрийн 4-р хувьсгал гэдэг дээр бол энэ роботын эрүү үе байгаа, хиймэл оюун ухааны эрүү үе байгаа, энэ их хөгжлийг хэрхэн ашиглах вэ гэдэг энэ эрүү үе байгаа, виртуал реалити байгаа, блокчейн байгаа, энэ дронууд энэ бол ажил төрийн 4-р хувьсгалын хамгийн чухал тренд. Дэлхийн нийтийн жишиг хандлагаас үзвэл зөвхөн уулуурхаан үйлдвэрлэл хөгжлийн тулгуур болж байсан цаг үе өөрчлөгдөж мэдээллийн баад суурь үнцэнтэй баялаг болсон байна. Тухайн жишигт нийцүүлж улс орноо хөгжүүлэх ёстой гэж гарааны бизнес эрхлэгт залуучуудын төлөөлөл тайлбарлаж байна. Засгийн газрын хувьд технологийн дэвшил, оюуны нөөц боломжийг ашиглах нь улс орны хөгжлийн нэг гол тэргүүлэгч чиглэл болох ёстой гэсэн байр суурь бодлого чиглэлийг баримтлаж байна. Монгол улсын газар нутгийн бүрд нь IT стартап бизнесүүдийн эдийн засгийн чөлөөт бус болгоод зарлжмаар байна. Эхний 3 жил одоо жишээл татваргүй ч юм уу, дараагийн 5 жил 50% татвартай. Энэ бол өнөөдөр олж байгаа татвараас Монгол улс татгалзаагүй ирээдүйд олох боломжийг харин бий болгож өгж байгаа. Энийгээрээ их давуу талтай. Манай залуучууд ер нь юу гоохай байдсан юм бэлээ. Зөвхөн хийж бүтээ, ингээд жоохон дэмжиж өгөөч л гэж ихсэн ш. Тэ өөрөөсөө хийж бүтээ. Тэр хийж үтээхэд нь тэр төр засгаас одоо эргэцүүлэн орчноор нь тийм ээ боломжийн талаас нь одоо дэмждэг үзүүлэлт гэдэгс тэгээд бид өөрсдөө хийгээд бүтээгээд босоод ирээл гэж ярьж байгаа. Тэгээд энэ философи өөрөө маш сайн философи байхгүй. Энэ бол өөрөө хөгжлийн философи байгаа. Засгийн газрын мэдээллээс үзвэл мэдээллийн технологи, инновацийн салбарыг дэмжих чиглэлээр төрөөс сүүлийн 1 жил гарын хугацаанд 5.2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийсэн байна. Цаашид тухайн чиглэлийн хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэн гарааны бизнес эрхлэгчдийг дэмжинэ гэсэн чиглэлийг баримтлаж байна гэдгээ засгийн газрын тэргүүн хэллээ. Шадар сайдрахлуулсан ажил